За өнөөдрийн мэнд бол айлтгая. За тэгээд одоо ном цонхоолаа минь бол хөөхнөөс ярих бол яагаад гонтон би бурхнаас бол хоёр юм дуртах юм аа гэж намны дээрч тун би намны дээрч тэгээд Лондонд би даныг хэрэг тэгээд бол ишин шишин болоод өөрөө ол мэддэг энэ шишин болсон. Бид одоогийн ном мэдэх, суух, байх бүр энэ өндөр тогтож байна гэж. Өнөөдөр одоо бид авшиг авч, иш авч, одоо багш хавсан дамжсан хоёр хоёр зүдвэштэй агуу ихийн үзэлмөр дамжлах, тэгээд тэгээд лүгүнсэх мөрийн дамжлах явуулан тэр доктор агуу ихийн үзэлмөр бол майдар урхнаас дамжаад болов асан газар хүчнээр доктор богдлом тэгээд олон багш нараа дамжаад доктор бид өдөр ирж байгаа. Богдлом өөр дөр ингээ ирсэн байгаа. Тэгээд тэндээс болов майсар урхнаа хана дамжлага болов агуу юу гүнсгүүдлийн мөр дамжлага болов тэрээс богдломдаар ингээд ирээд бяцлах гэдэг. Эдгээр бүхтийн үндэс болоод ишин шишин. Иш гэдэг бол одоо лун лун болоо гэж ван авч явах. Он авч эдгээр бүгдийг сонсч байгаа эдгээр бол шин шишааны тэгээ онол бол одоо мэддэг шишаан аваад одоо мэдээд амьдралаа хэрэгжүүлдэг догби тамбаа гэдэг. Энэ догби тамбаа нь бол юу юм бурхны шишин бол одоо бид Богдолом болоод огцнолон ашиг ном багасан 3 наснаас хүртэл 7 8 хүртэл ном эрдэн ном эрдэн ном эрдэн гэдэг одоо гутсан байдаг шүү дээ. Ном эрдэн ингээд одоо гутсан. Эдгээр бүгдийг одоо үндэс шалтгаан болов дээдийн ном байна гэж. Энэ гутсан бол одоо ишин шишин. За тэгээд өөрөө нь одоо 3 настай байхдаа сорин үндэсэнд таваас хэдий туслан сонгорог хөтөж 7 настай байхдаа гисэл 25 тай байхдаа одоо килонсхолын тэр бүгд одоо гүртэж явах хэрэгтэй. Энэ бүгдийг одоо хэрэгжүүлээд тасралгүй бяцлах хийд чармайлагаар энэ зүйл богдлон колон бол бас тэр одоо фэншрухнаас юм асуух бол гурван юм даалгах шүү дээ. Гурван юм амж бүтээх юм бол нэг л удахгүй дээдийн ном. За дээдийн ном болоод хоосон чанарын нэг л удахгүй өмнө гэж. Тэгэхээр 8 шивэн дагуулад одоо лока гэдэг кочлон газар явд явах хэрэгтэй гэж 8 шивэн бас маш өрсөн нэг юу ч юм байдаг. 8 шивийн нэрийн хэн гэдэг вэ? Гоо 8 шивийн нэр нь болов Богдлом Цонхоолом 36 настай Жумуулан гэдэг газараас одоо нэг нэг Кочилон Кочилонд явж Жумуулан гэдэг байдаг газар шүү дээ. Тэгээ Кочилон гэдэг газар бол одоо ласын шан өмнөх газар тэр газар руу одоо явах. Тэгээд бол Жамян руу Жамян гарваад хамгийн хамгийн одоо их алдарсан 8 шивний нэгдүгээр шив нь бол Балдан самбуугт, хоёрдугаар шив нь Тогтон ба Жансан багт, гуравдугаар шив нь бол Нэгэн Ринчин Жалсан багт, дөрөвдүгээр бол Нэгэн Санжун багт бол энэ бол бас дөрөв шив. За тэгээ ламад удан жамбал жамсуу гэвш ширв жагба гişи жамбал жаш гişи балжонгод домэ багт утгаас ирсэн дөрвөн шив тэгээ 8 шив бол эсвэл нь одоо энэ нэр бол хотогоо намжилдаг юм аа. Энэ эсвэл нь бол одоо ууланд очиж 35 мөр бом мөргүүлээ Укашилан гэдэг газар. За тэгэхээр өдөр 35 бом мөргүүл мөргөн тэгээ мандал өргөн тэгээд Укашилан гэдэг тэр өргөсөн газараас жоохон тийшээ явах юм бол нэг агуунд бол яман догрохны сам ням багт бол одоо бичлэг хийж залардах. Ингээд бол 2 жил гаруй одоо одоо их одоо чармайчи 2 жил гаруй бол тухайн үед нь тэгээд бол тухайн үед бол бас идэх үү Хоолундаа бас хичүү билээ нэг хичүү болсон хүмүүс нь үлдэр нь нэлээх ядарсан шинж тэмдэг. Тэгээд бол одоо бас тийм хичүү байсан цаг байжээ гэж. Тэгээд энд бол алаас саалчийн үестэн болоод одоо яг маш урхан айлдсан шиг тэр гурван юм. За цуглаад жан гэдэг бол одоо урдын хийсэн хэрэг зүйл айлдсан дөрвөн гүтийн дөрвөн гүтэг юм бод шиг гэж. Тэгээ намарсан чинь би топ динч топ яваалал тухайн топ энэ дөрвөн гүтсэн үдээс сүлүү одоо айлдах эдгээр чирмээ богдлон мөрөө тэгээд 35 бурхан дуншиг энэ намыг бүр чажаалан жаа. Ингэж мөргөөд мөргөж байгаа үед нь тэгээ мандал өргөөд мандал өргөхтөө болоо чаг юм уу гарын үзүүр намгаад цоороод мандал өргөөд ямар одоо ятар бар гарын алах тэрнгээр илэгдэл ийм одоо хичээл хүчтэй хүчтэй чирмайсан ингэж бол байж ижээ. Тэгээд гэвч нэг жолон чин бүсэн болоо тэр багшийн айлууд руу энэ бол одоо богдлон болоо судар ёсоор гэсэн бол ийм хөр ажлыг болоо бүтээж чадна хэцүү нууц таны ёсоор бол маш ухаарсан дээр гарсан зам байна. Нэг хүн биш бодисод наам ёстой амьтны тусанд үйлдэх тэгээд заларсан тийм юу байна ширэн хүн бол биш байна гэдэг бол тэд байсан бол гэрээш жолон бач бол тэгээд айлдсан байт юм байна. Бурхны бурхан багш марлаа одоо зам бодход дахид одоо одоо бид шиг юм хүмүүс нам айлддаг тухайн үеийн одоо бодисодва тодорс нууц тань тэр ухаанд бүгдийн одоо ийм одоо их зөрөгтэй ийм зохиолыг хийдэг чаддаг кичээ шармайлагтай гайхамшигтай юу болоо одоо тэгээд энэ ламбууд айлддаг айлдсан байдаг. Тэгээд бол одоо 2 жил гаруй бол одоо тасралгүй ингээд одоо чирмайгаа бол дуус. Тэгээд зам үед ингээд одоо үлдэж хагаад энэ цаг үед бас одоо 8 шавтайгаа 8 шавт авдсан намаа хайлаад тэгээд энэ дээр лөө тэр зун дараа жилийн тонтон болов тэмчи шүү жамбаа гэдэг майдар өрхөн мөргөө майдар өрхөн мөргөөд өөрөө дахлын тэр өрөөлөн бороо тавиад авийн үдээс хулуудаа одоо өрөөлийн зохиолж ийш тэр үрдэн дахин манун гэж хийдэн бүр байгаад тэр нэг тогтоод эрдэм нь одоо хэмжээ өдрөөс өдөр суулаа одоо нэг мөргөл энэ төр хийгээд тэгээд одоо мөргөл мандал энэ төр өргөөд өрөнгөцөд одоо доншиг 35 бүр хайдгээр тэгээ дөрөнгөцийн үдээс бол одоо эдгээр буйны хийгээ тэгээд бол ямар бурхнэ балар жинжигшээ тэрүүнэ одоо зохиол бичлэгээс тасралгүй хийгээд тэгээд тэр хавардан бас окдамарлаа зинчи зүрэг хангаж тэр хийдийн зүлэг хийдийн уртан бол мэр яндан юдэнги тэр хүн нэлээ энэ сүлэг хангийн метр бурхны бүтээдэг нь өлөг бүтээсэн бүтээсэн нь одоо тэгээд яндан юдэнги юндэнги бүтээсэн тэр бас мэлээд богдномор богдномор хос өмнө бол өснө хөдөн мянган жилийн өмнө бүтээсэн тийм одоо түүхтэй. Тэгээд юу жаа метр бурхны биеийн дөрвөлөх шундар бол өндрөөр л хүний бие өндөр тийм адилчилаа. Тийм метр бурханд бол өөрсдөө төрөлөн тавьжээ. Мөргөл тавих гэсэн чинь тэр метр бурхан бас тэр хийд сүлэг олон ханаг нар бас очиогүй шороодоос дараад бүр ингээд одоо шороодоос дараад метр бурхны биеийн дээр хэмжээш шороодоос дараад дээрээс нь бүр одоо тагтааш одоо тагтаа нэг хөшүү суугаад бүр буцаад шийдвэр өөр одоо сэтгэл зовмаар өөрөө ирэхгүй бодлоо одоо уйлж хайлж Ийм сайхан одоо тэний одоо ингэж одоо эзэмшихгүй бүр балгалуул орой төлжий. Тэгээд одоо тэр мөгөж тэр хоорондоо бас тэр майдар бурхны бүр цэвэрлээ тэр дугуйныг баагаад шээс бас одоо тэр тагтагийн тэр нөх мөхийн бүгдээ цэвэрлээ гоё болгоод тэгээд дахин тэр өргөөд тэгээд бол одоо өөрийн тэр шав 8 шатгаа идэх уухгүй нэлээгүй болсон юмар л одоо жоохон ховор илүүдэл байхгүй тэгсэн мөртөө гिचүүгээр одоо энэ бол цав согдыг нэг бол одоо хэрэмжний үлийн айлгахын бэлэг тэмдэглэл болж гэж энэ нэг өөр сайхан цэвэрлээд багш өгдөлөөр нь одоо өөрийн байдаг юм чадхаар нь бас ингээд одоо майдар бурхандаа навлаа гэдэг одоо дээр энэ төр өргөд дахин энэ төр өргөд тэгээ бүр гिचүү байгаад одоо бас майдар бурхнаа дугуйн энэ төр чиглэл юм тутаж яхалаар намсраас хүстэй дорманы өргөж сэрчин өргөд даадах тулуу за мэдээ энэ ном буян эдгээр хий дуусч жоохон юм умаар жоохон гिचүү байна. Барчд эдгээр айлгад энэ номын ажил үйлсгүй өрөн бүтэн гүйжд бүтээд болохыг авралдаан багтахад хайрлаа гэсэн намсрыг бурхан даадах сэрчин өргөд одоо шар тусгаар балин дор өргөд зан үйл өргөхлөөр нэг л удахгүй тэнд байдаг одоо малчин нарууд замбаах юм уу, шар тусах юм уу, төд гэхэд одоо тийм тийм юм зөндөө малчд хүргэд өгдөг хөөх цай юм өргөөд өдөр өргөснө бас бурхан дүргээд та тэгэлэр нь одоо яг яг одоо номын дагуур зан үйл ингээ явж явах юм болов тэр хүмүүс болоо одоо ингээд болоо чажан сумаас хүсэлтүү бүр одоо харж идэг харсан дагуур бүр айн илүү дэлүү биш яг гिचүү байдаг газар нь гिचүү юм бас гिचүүг нь туулах хэрэгтэй. Ягаад гэвэл хилэмжнүүд айлгахын тулд тэр харж идэг янз бүрийн барч туулахгүй. Одоо энэ хэрэгтэй цаг үед нь юм юм бүр одоо бүтээд бүгдийн чухал болов тэр сүм хийдийн зэнчи гэдэг одоо энэ найдар бурхнаа би энэ дээр одоо алтан энэ дэр өргөд дээл энэ дэр өргөд ахин сүм хийдийн бодож асаад сайхан гоё болоо уртын шиг одоо хууч ёстой сайхан тэмбийсэн сайхан гэрэл гартаар цэвэрлээ тэгээд тэр дээр амны гэдэг амил дүргээд чухам сайхан гоё болгочих гэдэг болоо 8 8 шавтайхан одоо ингэж хийсэн байдаг. Тэр дугуй жижиг дугуй биш их том нэлээ их дугуй байхлаараа цэвэрлэн дээр бас мөргөл мөргөн тэгээ бас өдрийн цам сууж 4-8 барин тэгээд одоо бас мандалан бас өргөд жишээ бүгдийг амжуулсан гэж тэгэхээр унтах цах нэг нь 2 3 хон цаг биш унтахгүй тэгэд үйл барт их юм байд болов тэр одоо юу майсар болохын дуудас нэр дуудас 8 шавны игэл хүн биш бодсоо бүгдийг одоо гिचүү юм давд гардаг. Тэгээд одоо 38 37 40 нас хүрэхэд болов тэр тэр хийдэн бас ингээд одоо сайхан одоо нэг одоо энэ чигээд майдар хүрнэ дугуйны сайхан цэвэрлээ дахлын дээр өргөө өрөөлөн тавиад амдыг амил хийгээд одоо амьлаад үстэй номын зан үйл ажил юу хөрөн бүтэн тэгээ нэг нь орой нэг зүүдэнд болов олон хандуума гэрээ дангин өсөлөө юун дээр зурцсан харагдав гэж. Тэгээд бол зүүдсэн сорог канчин чадвар тэг би санжаарав жан жан сүзэг банд. Тэгэхээр сорог ном гэж хэлсэн гэдэг болов ийм бас одоо юу тэр газар бас алдарсан тэнхүү их багш байсан. Тэр багш бол нөгөө Богдол зун хоолын мянган цагаан бурхны долоо дахь бурхан одоо манай нутагт морил шиг зүүдэнд болгосон. Тэгээ тэр мянган цагаан бурхны долоо дахь бурхан майдар бурхны төрсөөр таларсан байна гэдэг бол тэгэд болгож идэг. Тэгээ тухайн үед нь лорг канчин чадвар бол энэ морилойд бас энэ сүм хийдээ амил хийж байгаа цаг үед нь бас морилойд сүм хийдээ сайхаар юу яагаад одоо амилээд амил дуусаад одоо хэл дуусаад тэрүүнд бас юм тэр ламд бас өргөл энэ төр өргөөд тэгээд бэлэгдэн бэлгийн ёсыг болов маш одоо шүтэн барилдана ёс бол одоо нандин гэдэг анжсан дан болов ингэж өргөсөн ийм бас байдаг. Тэгээд бол гол одоо энэ дээр бол одоо хүн гişин дамжлагаас ирээд бол Агуу их хөдөлмөр юу гүнзгий хөдөлмөрийн дамжлагыг Богдолом өөртөө бий болгоод тэр шоколад хийсэн хэрэгжнүүлээ намчлаад тэгээд бол өөр онд мэдсэн санвар бодисопын санвар, нууц тэрний санвар, тус тулхын санвар эдгээрийг бүр өөртөө бий болгоод тэгээд ялангуяа хоосон ч нэр хөдөлмөрийг өөртөө төрүүлэхийг бодис сэтгэлээ бол баг төрүүлсэн байсан чи хоосон ч нарын төв жилийн үнэл мөрийг одоо төр ингэж одоо мэрэл ингэж хэрмэд одоо гिचээд за энэ талаараа одоо зүн чигэд явна окочлон энэ хийдээс ойрхон бас нэг дугуй айдар бурхан одоо маань биеийн өндөр бол 1 метр гаруй 2 метр өндөр тэр майдар бурхан бол шороо тоос дарсан ариун цэвэрлэд дуун хийдэн сайхан чимэглэд тэгээд дуусаад дуусна. Тэр хүн барьд одоо чиглэхэд бас олон юм хэрэгтэй. Олон юм 8 ширнэс бас байсан юм өргөөд бас гिचүүдээд гिचүүдсэн дараа болов тухайн одоо намсраа намсраа сахиул одоо юм болов намсраа сахиулах болов гитар лухан фэшн хийх тэрүүнд юм даатгал юм өргөөд тэрүүний бүр гүйч дуусгаад тэгээд баяр тэмдэглэлийн амил хийж хатна бас хорог намгаж ирсэн гэдэг тэр газар их алсан их богдог гэгэн шиг тийм гэгэн ховлогоо шиг тийм их багш талаад тэр гэгэн бол одоо очир ваны бурхны өлөө бүтгээд уулзаад тэрүүний ижимшсэн тийм одоо хүмүүс бүр очир бурхан гэдэг тийм алдарсан тийм одоо хорог намгаж ирсэн байдаг. Тэр одоо багш өлөө богдолами 1507 дахь багт майдар урснаа дүрсээд энд талаад шашны цан үйл айлдаж байна гэж болгосон байдаг. Тэгээд бол тэр амилээд амилаа ном эрдэмээ өргөөд ном эрдэм өргөөд одоо дуусан дараа бас олон хүн хараа өргүүлсэн шатнд өргөөд тэгээд бас царга нангууж ном бас олон юу ээжээ бас ном ном аршийн тавиад өргөсөн өргөлийн бас энэ сүм хийдэг бүр өрг хэлэгдэн барилтай ийм учрал Огдол номын энэ чинь одоо тэр үйл бүхнээ болыг хамаг амтны нэг гэрүүлэх гэсэн өрөөл. Тэгэд бол одоо ийм юу болж тэгэхээр энэ тийм тухай хасуу бусхан гар юм яриад бас ярьдаггүй байна. За тэгэхээр тэр энэ дээр жоохон юм байна.